Тэгээ өнөөдөр улсын хурлын сонгуульд нэр дэвшигчийнхаа үнэлгээг аваад сэтгэл их өндөр байна. Энэ зааланд Монгол улсын хурлын сонгуульд оролцож байгаа бүх намын төлөөлөгчид, ер нь ихэнх бидний дэвшигчид, би даагчид бүгд цугларсан байна. Тэгээд энэ зааланд ингээ бүүнөрөө цуглараад юм яриад зогсож яхад юм сонин эрг сэтгэл төрж байна. Марчл сонгууль, Монгол улсын үндсэн хууль үйлчилж гэн, ажиллаж гэн, төрийн эрх барих дээд байгууллагын сонгуульд оролцож байгаа энэ намын олон төлөөлөгчд ажил төрлөө яриад одоо нэг талаас өв нэгдэлтэй, найрамдалтай за сонгууль хуулийн дагуу болох нь гэсэн итгэл төрж гэн. Сэтгэл сайхан байна. Өнгөрсөн 4 жил Монгол Ардын намын сөрөг хүчин байсан. Тэгэхээр энэ хугацаанд бол бас их зүйлийг мэдээж бол шүүмжилж сүрж зогсон. Таны хувьд бол бас хэсэг завсарлаад ингээд бас эргэж орж ирэхээр төлөвлөж байна л да. Ер нь бол сонгуулийн үр дүнг ер нь юу гэж харж байна? Ер нь өнгөрсөн хугацаанд эдийн засгийн одоо энэ маш хүндрэлтэй нөхцөл байдлыг бол бас тууллаа штэ. Тэр улс орны ирээдүйн нөхцөл байдлыг та ер нь хэнтэн дүгнэж байна? Би улс орны ирээдүйд хөгжилд өөдрөг үзэлтэй байгаа, итгэлтэй байгаа. Монгол ус хөгжин, цэцэглэн, хамгийн гол нь бид үндсэн хууль тогтоомж барьж ажиллах ёстой. Өнөөдрийн энэ арга хэмжээ бол бас энэ хууль тогтоомж, үндсэн хууль үйлчилж гэн, ажиллаж гэн, Монголд арчил амд байна, эрүүл сарвал байна гэдэг айгүй тод жишээ, бодит одоо бэлэг тэмдэг нь болж байна. Хэдийгээр эдийн засгийн байдал амаргүй байгаа ч гэсэн би монголчууд бид өөрсдийнхөө хүч чармайлт, хүчин зүтгэлээр нүр их хөдөлмөрөөр энэ бэрхшээлийг давж чадна гэдэгт итгэлтэй байна. Монголын ард түмэн зөв сонголтоо хийнэ гэдэгт би итгэж байна. Ер нь бол Монгол Улсад хууль эргэцэн одоо энэ бас шинжилэл хэрэгтэй байна гэж байна. Та хуульч хүний хувьд бол энэ одоо энэ хууль зүйн салбар тийх шинжилэл өөрчлөлтийг ер нь хэрэгтэй байна. Шаардлагатай зүйл юу гэж харж байна? Мэдээж эргэцэн шинжилэл байнга хийгдэж явах ёстой шүү дээ. Сүүлийн 4 жил ялангуяа энэ хууль эргэцэн салбарт шинжилэл хийх гэж нэг оролдоод тэгэд буцлаа шүү дээ. Хийсэн шинжилэлийн бүгдийг дараагийн сайдд буцаачлаа, дараагийн үндсэн хуулийн цэцэнд буцаачлаа. Бусад салбарууд ч гэсэн зарим ажил хийгдсэн боловч дөрвтө том алхам хийгдсэнгүй. Өнөөдөр улс орны амьдрал асар хурдтай хөгжиж, нийгмийн эдийн засгийн хөгжил асар хурдтай байна. Ийм тохиолдолд эргэцүүн зохицуулт нь тэр харилцааны зохицуултын арга ясна болсон энэ хууль эргэцүүн орчин өөрөө эрүүл сарвал байх хэрэгтэй, орчин цаг үетэйгээ нийцсэн байх хэрэгтэй. Тэгэхээр хийх ажил их байна. Дараагийн их хурл энэ ажил үргэ гүйцэтгэж чадна гэж найдаж байна. Итгэлтэй байна. Миний харснаар Сүхбаатар дөрөвт. За баярлалаа.